Хүмүүс дэлгүүр чадвар яагаад чухал юм бэ гэж асуудаг л та. Тэгээ хүмүүс ингэж бодоод байдаг. Ер нь бол дэлгүүр чадвар бол гоё ярих, сайхан ярих, бусдыг алга ташуулах, байлдан дагуулах гэх мэтчлэн дандаа тийм гадаад хүчрэг нөхцөл байдал болж байна. Элдэгчин бол өөртөө тийм хүчтэй бодлыг дотоод ирсэнтэй ч гэсэн тэгж гарч ирдэг. Зөвхөн гадна байдалтай тийм хүчрэг мэлтэй. Хэдий энэ дээр гарч ирчээд маш хүчрэг байлаа ч гэсэн тэр хүн дотоод сэтгэлдээ зөрчилтэй байх юм бол тэр яриа угаасаа бүтлгүүтэн тэр ихтгэл бүтлгүүтнэ гэсэн. Манай хүмүүс ярьдэн шүү дээ, аягаа гоё ярьдаг залуу байлаа. Хаста мундаг итгэж байсан юм тийм. Гоё яриа гэдэг бол бидний юм чихний аж арга өнгөрдөг гэх юм. Тухайн мөчтөө, тухайн нэг агшиндаа амьтай байдаг. Яг үүндээ бол та гаднаа хэдий хүчрэг харагдсан ч гэсэн дотоод сэтгэл дотор айцтай, айлсгүй төгшүүртэй байх юм бол энэ бол сайн яриа болтгоо, сайн ихтгэл болтгоо гэсэн. Тэгэхээр ярианы чадвар, элдэх чадвар гэдээ бид нэр бодох юм бол энэ ерөнхийдөө бол уран сэтгэл гэсэн. Хэн уран сэтгэж чадна тэр хүн бол сайн ярьж чаддаг. Хэн уран сэтгэж чадна тэр хүн бол одоо байлдан дагуулж чаддаг гэсэн. Тэгэхээр элдэх чадвар бол нэгдүгээр өөрийнхөө дотоод айцтай нүд тулж өөрийгөө ялан дийлэх асуудал. Хоёрдугаар маш олон зүйлийг уншиж судалж тэр ойлголтыг үйлдвэрлэдэг, тэр агуулгыг бий болгодог, тэр төсөөллийг, тэр чадварыг өөртөө суулгадаг гэсэн. Гоё яриа бол зөв төрийнхэндээ үйлдэхтэй. Харин үнэхээр агуулга сайтай яриа бол хүний зүрхэнд, хүний оюун ухаанд бол өөр үлддэг гэсэн. Тэнийг юм үг өгдөг. Ном ертөнцийг харах цаах юм бол элтик ур чадвар бол өөрийгөө нэг хаалгана. Өөрийгөө дотоод айцтай нүд тулж, өөрийнхөө бодит байдалтай нүд тулж, айцтай, төгшүүртэй, энэ олон мэдрэмжтэй нүд бол өөртөө тэмц, өөрийнхөө мэдрэмжтэй тэмц, өөрийнхөө айцтай тэмц. Энэ болгоныг хүлээн зөвшөөр элтик ур чадвар бол өөрийгөө нэг хаалгана. Өөрийгөө таних, өөрийгөө ойлгох, бусдыг ойлгох ийм ур чадвар юм.